Залуучуудын хөдөлмөрт бэлтгэх оролцоо төсөл. Монгол Улсын Засгийн газрын 2021 оны 42 дугаар тогтоолоор батлсан эрүүл мэндийн хамгаалч эдийн засгаа сэргээх 10 их найд цогц төлөвлөгөөний 26-д заасан залуучуудын хөгжлийн хөтөлбөр эрхлэлтийг дэмжих зорилгоор ажил мэргэжлийн чиглэл хэмжээ олгох өнгөний хөгжлийн цогц сургалтын хөтөлбөр боловсруулан залуучуудыг хамруулж хөдөлмөрт бэлтгэх ажлын байраар хангахад дэмжлэг үзүүлэх зорилтыг хэрэгжүүлэхээр тусгасан. Зорилтын хүрээнд залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль, хөдөлмөрийн эрхлэлтийг дэмжих тухай хууль болон холбогдох бусад хууль тогтоомжид нийцүүлэх Засгийн газрын 2021 оны 58 дугаар тогтоолоор залуучуудын хөдөлмөрт бэлтгэх оролцоо төслийг 2021-с 2024 онд хэрэгжүүлэхээр батлсан. Залуучуудад эрүүл эрдэч идэвхтэй амьдралын хэд маяг, эх орон төлөвлөгийг төлөвшүүлэх сургалт зохион байгуулж, ажил мэргэжлийн чиглэл хэмжээ олгох зөвлөгөө өгөх замаар хөдөлмөрт бэлтгэж, ажилдаа орлоготой болгоход энэхүү төслийн зорилго оршиж байна. Хөдөлмөр албаны үйлчилгээний ерөнхий газрын дараагийн 2021 оны 7 дугаар сарын 7 өдрийн А-дроп 72 тоотод ушаалаар батлсан удирдамжийн хүрээнд Баянхонгор аймгийн хөдөлмөр албаны үйлчилгээний газрын дараагийн тушаалаар залуучуудыг хөдөлмөрт бэлтгэх төсөл зохион байгуулах ажлын хэсгийг 5 хүний бүрэлдэхүүнтэй батлсан. 2021 оны 8 дугаар сарын 16-наас 2021 оны 8 дугаар сарын 22-ны хооронд A-297 залуучууд оролцоо төсөлд бүртгүүлсэн. Харин 8 дугаар сарын 23-наас 8 дугаар сарын 27-ны хооронд нийт 171 залуучууд сонгон шилжүүлэлтэнд хамрагдсан байна. Эрүүл мэндийн багц үзлэг төрүүлжилсэн ажилгоонд 4 ээлжийн 127 залуучуудыг өндөлбөргүй бүрэн хамруулж ажилласан. Мөн эрүүл мэндийн үзлэгт тэмцсэн залуучуудад сургалтын гэрээг танилцуулж 112 залуучуудтай гэрээг байгуулан ажиллалаа. Сургалтанд хамрагдах залуучуудад оролцоо төслийн танилцуулаг, зорилго, сургалтын агуулга, чиглэл, сургалтын гэрээний талуудын эрх үүрэг анхаарах зүйлс, хувийн бэлтгэл хангахтай холбоотой мэдээлэл зөвлөгөө өгч ажиллалаа. Аймгийн цэдрэг мөнх сайхан хөдөлмөр албаны үйлчилгээний газрын дарга Амар Санаа, нийгмийн бодлогын хэлтсийн дарга Наран Баяр нар Улаанбаатар хотод суралцахаар явж буй залуустай амжилт хүсч аян замд нь үдж өглөө. Ажил олгогч аж ахуйч байгууллагуудтай уулзаж, сургалтанд хамрагдаад ирсэн залуучуудын ажлын байрны дадлагт гарах уулзалт, танилцуулга, дадлагын хуруулсан гэрээг байгуулж ажилласан. Оролцоо төслийн сургалтанд хамрагдсан 112 залуучуудыг хүсэл сонирхол, мэргэжил, ур чадварт нь үнэлгээ, профайл хийж, тохирсон ажлын байранд дадлагжуулж 69.7% буюу 76 залуучуудыг байнгын ажлын байранд зуужилж, бүх төслийн хэмжилттэй зохион байгуулна. Төсөлд оролцсон 112 залуучуудаас сургалтын мэдлэгт 90.1% буюу 111 залуучууд дадлагчсан байна. Дадлагчсан 111 оролцогчдын 60.7% буюу 76 залуучууд байнгын ажлын байранд зуучлагдсан байна. Улсын эрхийн үйлчилгээнд хамрагддаг 18-34 хүртэлх насны 65 залуучууд бүрдүүлж, 26 залуучууд сургалтанд хамрагдаж, ажлын байрны дадлагтаарч 46.1% буюу 12 оролцогч нь ажлын байранд зуучлагдсан байна. Өөрөөр хэлбэл, улсын эрхийн үйлчилгээнд хамрагддаг 3 оролцогч тутмын нэг нь байнгын ажлын байранд зуучлагдсан байна. Хөдөлмөр эрхлэлтийн нийтлэг үйлчилгээ зөвлөгөө мэдээллийг төсөлд хамрагдсан ажил хөдөлмөр хийх хүсэлтэй залуучуудад танилцуулах, ажлын эрэлтлэгээ хамруулах, төрийн хувийн хвчлийн хамтын ажиллагааг сайжруулах, ажил олгогчдод шаардлагатай ажиллах хүчээ олгоход нь дэмжлэг үзүүлэх, ажил олгогч компаниудад компанийн засаглалын ач холбогдлыг таниулах зорилгоор оролцоод хөгжийн өдрөлгийг 2021 оны 11-р сарын 12-ны өдрөө зохион байгуулсан. Тус өдрлөгт нийт 35 аж ахуй нэгжүүд оролцсноос 16 аж ахуй нэгжийн 28 нээлттэй ажлын байранд оролцоо төслийн 6-р ээлжийн 37 оролцогчоос 28 залуучууд буюу 75% нь байнгын ажлын байранд зуучлагдлаа. Сайн байцгаана уу, намайг Гансхан Ихтэй гэдэг. Би 2021 онд Баянхонгор аймгаас оролцоо төсөлд хамрагдаж ирээд 14 хоног Их Намган Баян Хувьцат компанид дадлаг хийгээд түүнээсээ хойш одоо энэ чэнэ байнгын ажилтангаар орлогын ажилтангаар бүр орон тоогоор одоо ингээд 4 сар ажиллаад явж байна. Оролцоо төслөөр бол хувь хүний хөгжил төлөвшөл одоо бусдтай харилцах харилцаа гэсэн зүйлүүдийг ерөн оролцоо төслөөс мэдээд сурж авсан. Мөн одоо өөрийн хийх гэж байгаа зүйлүүдээ хэрхэн төлөвлөж хэрхэн судаж мэдэх талаар ерөн мэдээллүүдийг өөртөө цуглуулж авсан байгаа. Одоо ажлын байран дээр гараад бол тэрхүү мэдээллүүдээ одоо хэрэгжүүлээ, бусдтай харилцаад бусдтай хамт нэг хамт олон болоод ингээд сайхан ажиллаж байгаадаа бас их баяртай байна. Наав Баталтын төвшин баяр гэдэг. Тэгээ оролцоо төслийн 2021 оны 9 сарын 15-ны 2 дугаар ээлжээр найрамдал төсөл хуваарлагдаад 15-ны сургалтаа дуусгаж ирээд тэгээ Баянхонгор аймгийн мэдээлэл холбоо сүлжээ төрөөмжт компанид кабел чугмын тасагт кабелчин гэсэн албан тушаал мэрэгчлэлээр 3 сарын туршилтын хугацаа өнгөрөөгөө. Тэгээд тэрний дараачаас болохоор
сүлжээний хэлтийн засагт 3 сараар хаад сүлжээний ээлжийн техникч гэсэн юм дээр одоо ажиллаад явж байгаа. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд цахилгааны техникчээр давхар ажиллаж байж байгаа сурч байгаа нөгөө ээлжийн хүчраас гараатай нөгөө 2 хоног гараад 2 хоног амардаг тэр үеэрээ хичээлдээ яваа тэгээд суралцаж явж байгаа. Сайн санаа намайг Нүүрсэр автод 7 сүрэн гэдэг 2021 онд оролцоо төсөлд яваад ирсэн байгаа. Тэгээд ажлын байртаа олсон. Амьтаа тахаа супермаркетд ажилладаг. Оролцоо төсөлд явахнараа болохоор зэрэг хувь хүний хөгжил болон тэндээс маш их олон зүйл мэдэж авсан. Тэндээ маш их баяртайгаа. Одоо тэр чадваруудаа суралцсан, илүү их хөгжүүлэн эрэг боловсралтай, соёлтой иргэн байхын төлөө суралцаж явж байна. За сайн байцгаана уу? Наа мөнхч оролцоо зингэр гэдэг. Би 2021 онд оролцоо төсөлд хамрагдаад 21 оны сургалтаар явж ирсэн. Энэ сургалт нь үр дүн энэ тоол төвшин гэдэг компанид ороод одоо би энд 16 ажилчинтай энэ халуун талаа хамт олонны нэг нь усандаа их баяртай яваа. Миний мест бол ингээд байнга ингээд гасч ачгчаараа явахгүй цаашаа өс дэмжихийг бол компаниас хангалттай дэмжиж өгч байгаа. Сайн байцгаана уу? Наа ганхгүй ширүүдэг гэдэг. Би 2021 онд оролцоо төсөлд хамрагдаад найрамд төсөлд 14 оноос болсон сурсан. Бид энэ сургалтанд өөрийгөө хөгжүүлэх, бусдыг таньж мэдэх, бизнес гаргаагаа хэрхэн эхлэх талаар хэрэгцэн бүх зүйлийг сурч мэдсэн. Би одоогоор мөнхийн гэрэлд ажиллаж, мужаны зэрэгтэр 10 сараас хойш ажилд орсон. Одоо би мужаны тусламж хийж байгаа. Сайн байна. Санаа намайг Биамдэржи Алга гэдэг. Би 2021 онд оролцоо төсөлд ороод их номгон баян хувцас компанид дадлага хийж тэгээд үндсэн ажилтнаар савлагч хийж байгаа. Тэгээд оролцоо төсөлд орсноор хувь хүний харилцаа, хандлага, зөв харилцаатай болохыг сурсан. Би ажлын байртай болсондоо баяртай байна. Төслийн хүрээндээ хийж хэрэгжүүлсэн ажлуудаас дөрөвдөл 1. Бүртгэлд 18-аас 34 насны 297 залуучууд бүртгүүлсэн ба үнээс эмэгтэй 198 залуучууд байна. Хүнсний эрхийн бичгийн үйлчилгээнд хамрагддаг өрхийн хөдөлмөрийн бүрэн чадвартай 65 залуучууд хамрагдсан байна. 2. Дөрвөн ээлжийн оролцогчдод 9 удаагийн танхимын сургалтыг зохион байгуулсан. Үүнд сургалтанд хамрагдахын өмнөх гэрээний танилцуулга 4 удаа. Ажлын байрны дадлага гарах дадлагын гурвалцсан гэрээний танилцуулга 4 удаа. Ажлын ярилцлаганд бэлтгэх CV бичих тухай сургалт 1 удаа. 3. Төслийн бүртгэлийн зар мэдээлэл, боршуур, эшторг, нэвтрүүлэг, танилцуулга зэрэг 24 удаагийн мэдээллийг байгууллагын вэбсайт болон цахим хуудсанд байршуулсан. 4. Сайн үйлсийн аян 2 удаа зохион байгуулсан. Зорилттой бүлгийн өрөг толгойлсон иргэдэд 2 тонн үрэс, бусад эд зүйлсийн хандив цуглуулж аяныг 2 удаа зохион байгуулсан. 5. Телевизийн 6 удаагийн нэвтрүүлэг хийж олон нийтэд түгээсэн байна. Үүнд дөрвөн ээлжийн оролцогчдын Улаанбаатар хот руу өдөж гаргасан 4 удаагийн мэдээ, мэргэжил бүхэн сайхан нэвтрүүлэг, оролцоод хөгжи өдөрлөгийн нэвтрүүлэг, баярлалаа Flash Mob, оролцоо 2021 үр дүнгийн тайлан, 6. Монгол Улсын эрхлэгчийн санаачилгаар хэрэгжүүлж буй тэрбум мод аянд оролцогчд 25 ширхэг мод тарьсан. 7 хоног бүрийн лав гарагт нийт 4 ээлжийн залуучууд спорт зааланд тоглох заалны гэрээ байгуулж, тогтмолын спортоор хичээллэж цагийг зөв боловсон өнгөрүүлдэг болсон. Залуучуудыг хөдөлмөрт бэлтгэх оролцоо төсөл.